За, баларсан шүү. Нэг сонин газар намайг аваад ирлээ. Юу болж вэ? Намайг хэдэн хүмүүс хөөгөөд байна. Манайхаа, надад тусламж хэрэгтэй байна шүү. I think they kidnapped us. This is bad. Really bad. Hey, there! Stop him! За, баларсан шүү. Намайг олчлоо. За, хөгшин нууцаар бичиж байна. Энд намайг хүчээр ажилуулж байна. Надад туслаарай. Залуусаа. Хэй. Энд чинь төмөн орны хүмүүс ажилдаг юм байна. Дандаа л хулгайлагдсан хүмүүс бололтой. Баларсан юм бэ. За, энд байдаг монголчууд маань цагдаад мэдэгдэж намайг аварлаа. Ээ, бурхан минь ээ. Нутгийн олондоо баярлалаа. За, хөгшин буудалдаа хүрээд ирлээ. Хамгаалт авсан, тайван байж болно гэсэн. Хоо, хурдгал нутаг уцах минь. Манай монголч нь харин ч сайхан тайван байжээ. Хөгшин буруу боджээ. Эх нутаг шиг сайхан газар хаа байх вэ?